Дэсэн мэтхан оо өнөөдрийн хамтлаг тавтамаар л. За өнөөдрийн хамтлаг болохоор what in my bag гэд логийг хийж чаа. Тэгээд орно ол хин хитүүпрүүд энэ логийг хийдэг. За тэгээд өрийн хугацаанд яагаад лог хийгээгүй вэ гэхээр за би уцаа солилсон. Тэгээд уцаа. Тэгээд уцаа солих явцтай нөгөө нэг YouTube channel-ээ жоохон тийм сонин байдлаар оруулсан чинь тэгээд блог маань юу бичлэгүүд маань тасдагдсан. Тэгээд уурцсан одооноос видеонууд гоё явж эхэлсэн. Тэгээд өмнө намайг одоо YouTube channel-ийг дагдаг байсан бол би нэг блог хийгээд сарын дараа барин видеого хийдэг байсан. Тэгээд одоо болохоор ямар ч юм блогоо 7 хоног удаар нь оруулахыг хичээ. Өнөөдөр минь танилцуулах хоёр цүнх байгаа. Тэгээд юу нэг хичээлийн цүнх болохоор карантинаас хойш өдөөсөө зөвхөн дотор хоёул янзлаагүй. Тэгээд сая зүгээр нэг амгаалаад царсан чинь тэгвэл ааш юм дөө ер нь. Тэгээд за цүнхээ харуулах юм бол ийм хоёр цүнхээ танилцуулна. Тэгээд сүүлд эмнэлэг аягөх явж байгаа болохоор ер нь аль энэ. За хэдүүлээ одоо тэгвэл би дээр угаа харцгаая. За энэ цүнхнээс эхлэх үү? Энэ цүнхнээс эхлэх үү? За ингэж эхэл. За би цанхаа авах бол гадаа бишээ гэж байгаа юм байна. Цүнхрүүгөө арий. За энэ цүнх маань юм хоёр тасалгаатай юм цүнх байгаа. Тэгээд энэ цүнх болохоор уг нь ээж, маний ээжэд ихч маань өсөхгүй гэсэн чинь ингээд энэ аймаг гоё харагдаад надад тэгэл өнгөнч тэр тэг би өөрөө юм хүч эцгэн цүнхэнд яг өдөртэй. Би өөрөө явахаа өдөртэй очсон. Тэгээд хоёр тасалгаатай болохоор аа амар санагцсан. За тэгээд дотхой нь үзье. Хамгийн ихнийхэн тасалгаа үзье. Би энэ хаан шавсан гэхдээ яа, бидний тэгээ энэ шүүс мөс гарахад айгүй хэрэгэлдэг болсон. Энэ удаа болохоор нөгөө нэг бүлөдөө чигш бач хийнег гэнэгүй юу. Окей. Тэнэггүй байсан учраас энэ уттай чигч яваа яцсан. Тэг үзэг мэдхгүй энэ түнхэн дугаасаа бейжс гэх юм. Гардаггүй юм байна. Утга гарахгүй. Тэгээ энэ усны пигүүд гэдэг нь минийх биш ээж авах уу? Энэ нэг пи пигүүд нэг хэрэглээд идэв юм уу? Амар чолктэй биш болохоор чолктэй өмсдлийг ингээй өчсөг байхаа. Йоо ямар ихтэй. За ийм ээ. За нэгдэг тасалгааны нэг ийм юм байна. Хасан боллоо. Арийн тасалгааг нь үзье. Арийн тасалгаанд миний утас өссөн шүү дээ. Утас маань одоо нөгөө лог хийж байгаа учраас. Зяг одоо хэлэх тасалгаа. За ингээд нэгэд харах юм бол хамгийн эхлээд энэ миний break up миний юу? Break house-ийн карт энэ дээд энэ одоо бодлоо манай дүүгийнх бах. Дүүтэй хай тоглоом боглоом авч өгөхөд хэрэг болдог. За дараа нь болохоор энэ болохоор нөгөө нэг яг оо гарны саван гэж хэлэхгүй л дээ. Энэ хоёр саван заа. Тэгээ энэ саван болохоор гурав. Тэгээ баяу. Тэгээ хараа. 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 Эдийн төрөвчийг болохоор би Терновогоос авчихсан. Тэгээ өөрөө авчихсан. Тэгээд картуудыг харуулъя заяо. Энэ болохоор миний карт энэ номон заяа. Энэ манай ээж Гуччигийн шилдэг ахгүй юу? Амар үнэтэй. Шилдэг ахгүй юу? Тэсэн чи ээж ингэ тайлцах татвар нэгний нүгэ зүгээр ингэ хайцсан байсан бохгүй. Тэгэхээр би яг зүг карт энэ хадгалчих гэдэг карт энэ эн одоо яг манай ари шилж гэх үү миний шилх хүүхэн Mercedes Benz-ний ийм шилний карт аа би ер нь шилний карт аягүй тоглолдог. Тэгээ сөүл шүд өгдөөд аягүй хэмлэг орж байгаа. Тэгээд манай ээжийн карт надад байна. Тэгээд би нэг нөө бэл карттай
Яа би өрдөөсөө карттай баснаас хойш өрдөөсөө бэлэн мөнгө авчихаа барилцсан. Тэгээд энэ дотор юу ч байхгүй. Тэгээд энэ болоход Тернаогийн тим цаанаасаа байдаг юм. Юкимтэй тим нэг Ялк гэх юм уу нэг тим юм. Тийм хүрхэн гэлгаар тэгээд барь явах үеийг багсаахан. Тэгээд ер нь ал карттай баснаас хойш юм картны юм хүрхэн юутай болж ирсэн. Тэгээд энэ арт дотор бас тэгэхэд нэг юм хэмээн тахгүй юу? Тэгээд тэн дотор нь болохоор юм дэлхүүр энэ нь болохоор миний англи хэлний сургалтын дэлхүүр байгаа. Тэгээд тэгэн авчихсан гэдэг нь сая ойлгох шиг боллоо. Тэгээд нэг дотор нэг юм хүмүүс байна. Тэгээд сурагчийн цүнх рүүгээ орцгоё. Арийн ямаа сурагчийн цүнх рүү. Сайн уу? Тэгээд хоёр тэгэл хүм. Йоо. За. Клин. Тэгээд энэ дотор нь болохоор үй. Тэгээд энэ болохоор манай ээж надад авчирч өгчихсэн. Тэгээд энэ болохоор үнтэй чулуу молоо хичээлээ. Тиймэрхүү утгатай яа. Бага. Утгатай. Тэгээд энэ дотор нь өөр нөгөө ер нь орт өстэй болохоор дандаа ийм юм авчиаддаг. Тэгээд нөгөө уснаас энэ тэндээс гараад ирсэн байхлаа. Ачаасаа юу хачиаддаг. Одоо чиний гараад ирсэн үе. Энэ л гэх. Ичээс нэг л тус гараад ирчихээ юм тиймээ. Гарах гэхдээ манай нөхдөд энэ ч ус гараад ирсэн шүү дээ. Тэгээд болохоор. Гэс ингэж. Тэгтээ нэг юм суулт авчиаггүй маань нэг нэг хасуугаад байхгүй юм тиймээ. Энэ хасуугаад байхгүй юм байхгүй юм чинь гэртээсэн мэт тэгээд тэр их таарч байгаа гэж бодоод энэ аюу хачсан дээ өөртөө хийсэн хэрэг болж байгаа. Тэгтээ нөгөө бүжиглэг бол санагдаж брэйв үү гэдэг. Аюу эс бүжиглэг чийтэй нэг хаяа тэмцээн явах юм. Энэ дотор нэг ирдэ юм байна. Тэгээ уртлын ханд энэ дотор бол ингээд дуустал. Тэгээ энэ ёо хиний нүц. Энэ дотор юм байгаа мó. Юу вэ? Миний уралын модог байна. Тэгээ энэ болохоор нэг гоё өнөртэй. Тэгээ хичээл дээр болохоор нэг амар тод өнгийн уралын бодгаа урала бож болохгүй болохоор юм хүн гатай. Тэгээ нүур урал айгуу сэрэдэг. Нүүр сэрээд юу ч хэрэгтэй. За. Энэ хичээл дээр хичээл нэг хэр ашиг байна. Тас нэ. Тас нэ юу нэ маш. За дэ тад хамруу нарыг. Маний цүнх юм мэ мэний цүнх. Миний цүнх энэ юмтай юмтай гэдэг бөмбөлөг гэх юм. Бөмбөлөг гэх юм нэг юм хөрх юмтай. За цүнхийн нэг юм бол хамгийн их нэг юм дээр гарч ирсэн. Энэ дотор аль бүр сэт нэрээ. Зөвхөн миний амьдрал байгаа. Яа бүх юм аяг өвчтэй. Тэр нь манай их надад ихсахгүй юу? Энэ цүнхийг өвсөж хэвчих юм байлаа тэгээд. Тэгээд бас ирчин уц авснаас хойш хүрнэ ал. Лагууд маань гоё орох ах гэж бодож байна. Тэгээд би түрүүн бас блог эхлэх гин юм гоё нартай байна. Гоё нарт хийхсэн тий. Тэгээд ерөнхийдөө бол цааш цаашдын влог өмнөх влогуудаас бодвол энэ удаагийн влог маань чанарын хувьд бол маш сайн сайжирсан гэж би бол бод. iPhone 6s Plus дээр ордог байсан тийм юу байгаа. Чанар бол сайжирсан. Тэгээд би өгөн видеога эндээ хийх гэжсэн бохоо хөлн дээрээ хөлн дээрээ хийх гэжсэн чинь нөгөө нэг би одоо цохны татсан дээр уцаа тавьсан байгаа байхгүй. Тэгээ яг өглөө хийж байгаа учраас бас байгалийнхаан гидлэг ашиглая гэж бодоод. Байгалийн гэрлэгтэй гоё юм тий. Тэгээ байгалийнхаан гэрлэгийг бас ашиглалтын билүү гэж бодоод энийг өөрөөс ажиллуулъя. Нэг тийм юм тий анх ингээд влог хийнгээл ээжд хэлсэн чинь ээж. Гэтэ яг анхны видеого л би ээжд хэлье гэж хэлээгүй. Энэ ахтад исэн болохоор ээж идний хилээгүй гэсэн тэгээл сүулт ингээл влог хийдэг эдитлээ суучин гот ээж ээж надад юу н утсын солиж эхлээд ээж надад нэг утсайлна гэж хилээгүй зүгээр яг энэ гэрлийг л авч үгүй гэсэн бодолтой байсан тэгээл гэрлийн маань авч өгсөн надад тэгээд дараа нь болохоор за ер нь утсын солиод үгүй гэж тэгээл утсын солиж өгсөн байгаа тэгээд ээж маань ямарч исэн миний влогийг дэмжиж байгаа гэж ер нь ол би бодож байгаа. Тэгэл гой дэмжээл намайг. Тэгэд удахгүй влог маань хэрвээ сайжраад ч юм уу эсвэл subscribe нэгсэл тийх юм хүлээлттэй влог болчих юм бол би гой тэг камераа аваад MacBook дээр хийж тэг ингээд
MacBook ч юм уу тэгээ ноутбук дээр влогуудаа дийлж бас болдог. За тийм байна. Тэгээд ингээд влогийнхаа туршлагаа тийм байна гэмээр хэлдэг болсон шүү дээ. Тэгээд би нөгөө нэг жоох сонингийн яриад байгаа бол шүдээ өнөөдөр янцлуулсан гэдэг түүнээс шилээд байгаа. Тэгээд шүд маань жоох өвдөд байгаа болохоор ярахад бас жоох төвхтэй ингээд. Тэгээд ер нь аль жоох сони ярьж байгаа шүү. Тэгээд өчтөр ингээд би стори оруулсан шүү дээ ингээд влог хийх гэж байгаа, ингэж байгаа, тэгж байгаа гэж хийсэн чинь хүлээж байгаа шүү, хурдан оруулаарэ, хүлээж байгаа шүү гэж бүр хайгуу хөр хөрх мессежүүд яг стори орсны дараагаас тэн гэд ирсэн айгуу гоё. Тэгээд ямар ч тийм мессежүүд илгээсэн бүх хүмүүстээ маш их баярлаа. Тэгээд одоо тийм байна. Тэгээд ямар ч юм өөрөө хүслээр влог хийгээд хөтлөөд хийж байгаа, хийж байгаа. Тэгээд би угн сая өөрөө угн юм хөрхэн хийсэх бол хийсэн. Хийсэхгүй. Тэг ингээд нэг сохор амар хар харагдаад дээрс нэг гэрэл мэрэл үдээс авч ирэхгүй болохоор энд яг орой л хийвэл нэгтгээд өдөр хэрэг влог хийхээр болол цаохны хаан тавсан нэр хийвэл го юм шиг байна. Хэд ингээд миний өрөөд чинь манай балкон байгаа. Манай балкон байгаа. За тэгээд төгсөлтөөр ямар ч юм миний энэ влогийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд тийм байх. Тэгээд дараагийнхаа влогоор уулзлаа. Түр баяртай. Тэгээд ямар ч юм миний чаналыг subscribe хийгээд байж байгаарай. Удахгүй влогоод орох болно. Тэгээд миний Instagram дараагийнхаа влогоор уулзлаа. Түр баяртай. Bye.